За, одоо хоёулаа нэг гаргаж авсан шүүс. Уунда. Уунда. Ундаа биш, энэ чинь шүүс байхгүй юу? Жимсний ориг шүүс. Ямар вэ? Ямар байна? Яа. Гоё. Гоё юм, жинхэнэ ориг жүүс. Амттай, бүр цааш яваа үстэй. Тасарчиж. Тасарчиж яа. Миний шүүс гарч ирэх юм аа. Би энэс чинь нэг жоохон уучихъя. Би нэг ганц алгая. Аяндаа хийж байгаа. За. Йоо, за. Хүүшээ. За, хайвширч байгаад уучихаж үз. Нэм. Яа, эцэс шүлс гожтлоо чи нээрээ. Би тэгэхгүй нэ. Нээрээ үнэхээр тасарсан байна. Яа, Оросод ингээд алимны сок, харин тийм ээ, алимны сок гэдэг сок зардаг байхгүй юу? Би ноён багтаа уудаг байсан. Дараа нь Орос яваад аймар гоё юм. Тэгээд сүүлд очиход бас яг ийм гоё ориг сок нь бас олдохгүй болчихсон. Олдохгүй ч биш, ер нь байсан нь яг хуучнаа гүйцэхгүй байгаа юм шиг санагдсан. Одоо жинхэнэ ориг сок гэж юм дээ. Эний чинь алимны сок гэж нэрлэдэг. Тий, энэ бол ундаа биш. Алимны сок буюу алимны цэвэр шүүс. Юу энэ чинь өтгөн байгаас ундаанаас. Тий. Тэгэхээр энэ чинь сок гэдэг байхгүй юу? За, гэт гурван алимныхаа сокийг шүүсийг шахаад уучлаа баялаа. За, тэнд юу гарсан бэ гэхээр өтгөн мухаш гарсан. За, энэ мухашаа харцгаая. Мухашаа харцгаая. Тавган дээр тавьж харна. Чиний гэдсэн дээр тавьчих. Чи ийм гарч ирж. Ингээ бид нөгөө алимаа хальстай шахсан. Яагаад гэхээр хальсных нь яг доор бол бас хамгийн хэрэгтэй витаминууд нь байдаг гэж уншиж байсан учраас баялаа. За, одоо энэ мухаш болсон хэсгээ идээд үзье. Буруу хоолой. За, энийг ингээд идээд үзчих. Ер нь бол дараагийн удаа энэ эндээс гарсан энэ мухшаа нэг овёстойгоо нийлүүлээд овёстой кекс, алим овёстой кекс хийчих юм биш. Ямар байна? Яа, бас хүний шүлс гарч ирж байгаа. Амттай байна. Ээж надаас нэг идчихмээр байх юм аа. Ээж нас идмээр байна. Ээж нас идмээр ингэж шүлс гарч ирэх. Дараа нь идье да. Чиний идэж байгаа халбагаар идэхгүй. Дараа нь өөрөө халбгаар авч идэ. Яагаад гэвэл чиний шүдийг хорхойтой. Хорхойтой болохоор миний шүдийг хорхойтуулж магадгүй. За, тэр жоохон үлдээхэд бараг гараар аваа идчихдэг юм билээ, бүр тэсэхгүй. За, гурван аливаа улбар дээр ёстой маш сонирхолтойгоор, ашигтайгаар, амттайгаар идлээ. Шүлсийг зангаар нь уугаад хальсыг тусад нь нухаш болгож идээд манай хүүхэд янзтай гэдэг тодорхойлолт өгч байна. Ийм гоё юмтай болж байна. Гоё юмтай. Яста гоё юмтай боллоо. Яалаа гэнэ? Өдөр болгон ундаа гинэ. Өө бурхан минь, өдөр болгон ундаа хийнэ гэнэ. Ундаа биш гээд ахт чинь. Нугшаа гаргаад шүүсээ гаргаад жүүсээ гаргаад уунаа гэсэн үг шүү. За яа. Тэгээ өдөр болгон чараа юм би өдөр болгон хийж чадахгүй. Өдөр болгон тэгээ би алим авч явах юм уу? Алимнаас өөр бусад усыг ч хийж болно. Тэр байтугай хүрэн манжин, улаан лууван одоо юу хийдэг юм бэ? Хатуу жимснүүдийг биш хатуу ногоонуудыг ч гэсэн буталж чадна гэсэн шүү дээ энэ маань. Тийм, тэгэхээр маргааш хоёулаа хүрэн манжин улаан луувангаараа шүүсийг гаргаж ууж үзнэ. Тэгээ тэгээ. За за. Гоё ялаа. Гоё ялаа. Таалагдсан уу? Яана. Яг хүн үнсэхэд урдаас хэхрүү. Ой, энэ манай хүүхэд. Хасахгүй мó? Тэгээ чи хүний урдаас хэхрүүлчихээд явчих шүү дээ. Тийм ээ. Хэхрүүлчихээд чи юу гэж хэлэх вэ? Уншиж явах хэлсэн. Хүн үнсэж байхад хэхрүүлчихээд юу гэж хэлэх ёстой вэ гэж би асуугаад. Уучлаарай. Уучлаарай. Хүмүүсээ. Намайг үздэг хүмүүсээ. Тийм, намайг үздэг хүмүүсээ уучлаарай. Баярлалаа. Баяртай. Бид Түр баяртай. Түр. Баяртай..